16 орчимпаар өссөн дүн болсон байгаа. Нийлүүлгийн хөөсгөд Монгол компаниудын нүүрс худалдаж ханш буурсан нь гол нөлөө үзүүлсэн гэж Хятадын талаас мэдээлж байна. Замун нүүрсний уурхайнууд тээврийн жолооч нартай хөдөлмөрийн гэрээг шинчлэн байгуулсан нь тээврийн асуудлыг шийдэхэд тодорхой түлхэц болжээ. Түүнчлэн Хятадын засгийн газар дотоодын нийлүүлэлтэд бууруулж байгаа зэрэг бол хэд хэдэн хүчин зүйлс бол бомт экспортны мэтэд нөлөөлсөн байна. 2010-2014 оны хооронд гашуун сухат бомтор жил бүр 10 сая тонн нүүрс экспорт гарч ирсэн. Араа өнгөрсөн онд шив өрөн бомтны экспортын талаас илүү хувийг бүрдүүлж, араа гашуун сухат бомт хэрэгүүлэлээ бол алдаж байсан байгаа. Үүнд бол Energy Resource компанийн сул зохицуулт болоод эднес тавталгаа орнотгийн тавталгаа компаниудын экспорт буурс нь бол тухайн үед нөлөөлж байсан. Замун тээврийн замын засвар болоод тээврийн жолооч нарын асуудал нийлүүлэлтэд бол тодорхой хэмжээнд нөлөө үзүүлж байсан юм а. Араа онгорсоор Energy Resource компани үйл ажиллагаа хайрцангуй сэргээд байгаа эднес тавталгаа компани цанхийн зүүн уурхаан холбоолт сэргсэн. Акта цанхийн баруун уурхаан холбоолт хариуцсан гэрээлэгч компани гэрээ дууссан толботоогоор төр зогссон дүр зурагтай байгаа юм а. Зар эрдэнэт дархны чиглэлд хар төмөрлөгийн үйлдвэрлэлийн салбарыг хөгжүүлэх боломжтой гэж үндэсний аж үйлдвэрийн зөвлөл үзлээ. Хамгийн гол нь хөрөнгө оруулалтын давхцалгүй төмөрлөгийн үйлдвэрлэлийн салбарын кластер завгаа гаргах нь чухал гэж салбарын мэрэгжилтнүүд онцолж байна. Тэгэхээр өнөөдөр манай дархам бэрэн гээд энэ компаниуд бол энэ салбар руу бас хөрөнгө оруулалт хийсэн. За цаана бас дүл төшиг болон бусад жижиг компаниуд бол үйл ажиллагаагаа бол явуулж байгаа. Ер нь цаашдаа бид бол дархам бэрэн дээрээ төшөглсөн сүр төмөрлөгийн үйлдвэрүүдэд бий болгож үүнээс цаашаа ингээд дамжуулсан кластерт хэлбэрт орсон тийм ээ. Дахсан ийм төмөрлөгийн жижиг дунд үйлдвэрүүдийг хөгжүүлэх ёстой гэсэн байр суурьтай бол байгаа. Монголчуудын хувьд бол боломж бол асар их болов. Яагаад гэвэл бидэнд төмрийн хөдөр бол байж гэн, кокс бол байж гэн, шохон чолоо болон бусад төмөрлөгөрөөр орох одоо компонент материалуудын боломжууд бол байгаа даа. Тэр мэрэгжлийн холбоодын мэдээснээр 1 тонн төмрийн үдрээ экспортод 40 ам доллараар гарч байгаа. Харин эргээд 1 тонн төмрийн бэлтцийг төмрийн үдрээс 10 дахин өндөр үнээр бол импортлж байгаа. Тэр салбарыг хөгжүүлэхэд шаардлагатай түүхийн нөөц бололцооны хувьд дотоод улсаа бүрэн ангах боломжтойг анхаарах хэрэгтэй. Зөвлөлийн улсын зах зээл дээр гангийн нийлүүлэлтийн илүүдэл болсон учраас түүхийн ханшууд олон жилийн дооцогтой үрж буурсан. Замун хятадас нийлүүлж байгаа хэм дунтай гангаас сэргийлэхийн тулд механик цус тэргуутай улс орнууд импортын тарифаа нэмэх зэрэг арга хэмжээнүүдийг авч хэрэгжүүлж байгаа юм а. За үргэлжлүүлээд энэ хэсэгт олон улсын таварын зах зээл дээр өрнсөн үйл явдлын мэдээлүүдэд таны анхаарлыг хандуулъя.